Тэгээд миний Валентин болооч иймэрхүү болсон байна. Надад цэцэг ирсэн байна. Хэн явуулсан юм бол? Тэгээд дараа жил Валентины өдрөөр хостой баялаа найзлаа. Хумархан дээр ирчлээ. Тэгээд юм идчихэд цаашлаа. Маршмеллоу хайгаад байсан. Тэгсэн чинь урхины дэлгүүр дээр байж байдаг гэнэ. Дүрсэн. Дүрсэн. За би ч гэсэн өөрийгөө хооллоод авлаа. Тийм учраас үргэлжлүүлж цаашаа явцгаая. Валентин би бараг тэмдэглэж үзээгүй байхгүй юу? Тогтвортой ингээ харилцаа байсан ч гэсэн ерөөсөө Валентин тэмдэглэж үзээгүй. Тэгээ би ерөөсөө шоколад хайлуулж ямар нэгэн тийм юм хийж байгаагүй юм байлаа. Тийм учраас бас айгүй сонирхолтой байна. Миний Валентин ямар байх нь хамтдаа харцгаая. Одоо ицэн буугаа үз тийм аймар цуцаан цас харагдаад байна. Ингээд оо гахалц. Ингээд бүр ингээ яваа орчиж. За яах вэ? Хурсан дээр ах тий эний араа. Саяны цас айгүй зузаан байсан байхгүй юу? Тэгэхээр тэнд эрсдэл хүлээж байхаар ойрхон өөр газар л ахиад явах гээд орой болохоос өмнө нар буухаас өмнө юучсан газар дээр ямар нэг аятайхан газар сонгох шаардлагатай байна. Модон дунд орох хэрэгтэй надад. Гоё мод олдохгүй байна. Энэ бол бүр яг хүмүүсийн нүдэнд ил. 2 hours later. За нэлээд л гоё газар ирлээ дээ. Машинаа нэг энэ хавьцаа ингээд хандлаа тавьчих. Оо, ингэхээр арай уруу юу? Өө. Пүү, энэ нар ёстой аймар гоё шүү дээ. Ямар гоё юм бэ? Ингээд тавьчих. Надад орчин маань гоё харагдах ёстой бэ. За. Окей, газартаа ирлээ. Валентины special Валентиныг уулан дээр өнгөрөөнө. Жижигхэн хогийн сав. Гэрт байдаг дэр мэрээ ерөөсөө гадуур авч явж болдгоо, гадуур хонж болдгоо гэхээр нь чихмэл авцсан. Та нар намайг яаж ийм аймар хамаг юм амархан унах чинь вэ гэж бодож иж магадгүй. Гэхдээ би талбайгаас нөгөө нэг машины цонхны наалт захиалсан байсан чинь ирээгүй байгаа байхгүй. Тэгэхээр өөрөө хийсэн. Хамгийн сүүлд нь энийг эзсэн. За энэ машин. Жоохон Тийм шиг. Эц болсны дараа айгу царайлаг болох юм шиг санагдав. Тийм. Тэнгүүтээ энийг тэгээ ингээд ерөөс ингэ ичиж. Хар шоколад биш болохоор сайн л харагдав. айл юм байна. Тэгээд энэ голд нь орохоор нэг тийм маш иймэрхүү нөгөө нэг тараг өгдөн штэ. Энэ дотор хичээн хийгээд, тэгээд бас хөргөгч рүүгээ хийгээд хэдэн минутын дараа идэнгүүт нь чиз кейк шиг болдог. За миний Валентины юмнууд бүгдээрээ ингээд би нэг орой болчихсон. Би орой болчихсон болохоор унтах гээд аймар хонуулж жилтэй нэг шиг штэ оруулаад ирлээ. Тэгээд иймэрхүү болсон байна. Надад цэцэг ирсэн байна. Хэн явуулсан юм бол? Би тэнэг хэлж. Oh my gosh! Someone sent me flowers. I wonder who it could be. Me! Хөө хэн нэг надад цэцэг явуулсан байна. Селена Гомес аймар гоё хэлдэг юм аа. Тэ? Sarah. Be my Valentine. Be my Valentine. Be my Valentine. Эрэгтэй хүмүүс яадаг юм бол? Хойлоо үерхэх үү? Хойлоо найзлаа. Чи миний болох уу? Ямар нэгэн болох уу? Жаргал зовлон жаргал. Юм соногоор өгөх ёстой энэ гэдэг штэ. Тэгээд хоёр дээр нэмэх нэг байсан байхгүй. Тэгээ гурыг бас сэндвич. Нэг нь бонус. Гоё юм аа. Love it. Би чинь нөө дандаа майхан хүн чинь машин дээр айгуу тухтай хонмоор байна. Гээд энэ нэг юмтай болсон. Оо, энд чинь бараг чи ийшээ байр суурь тавьж бод. А биш, чи царайлж ордог юм. Чи царайлж байна. Sorry за. Жилээ. Ингээд доор нь дарна штэ. Ингээд ингээд хөлтэй тэгэнгүүтээ мангар дээшээгээ сундаг байсан юм аа. Тэр нь бүр гэрэлтэй бас одоо энэ дээшээ татах юм бол ингээд ийм гоё гэрэлтэй болсон. Би одоо энийг энэ нэмтэй тавиад. За, би ер нь одоо нөгөө нэг ёо толгой хоолой уншдаг ажил хийж байсан шүү дээ. Тэрийг хий. А тэрнээсээ мөксөг байв. Миний нэг эрдэнэсийн сав байна. Бараг би тий. Тэрэн дотор юу байгаа нэр. Одоо чи энэ чинь бас айгүй ажиллагаатай ажил байхгүй юу? Яа, нэг иймэрхүү л. Зүйл. За, энэ юм нэг. За, энийг унтахдаа будгаа арлахдаа өмсөх юм. Нээрээ ийм сүүлийн үед нэг иймэрхүү юмнууд гараад ирсэн. Ийм нэг нь болохоор амны хаалт, нэг нь хамар дээр яадаг. Би энийг бас нэг тийм туршиж үзээд. Ийм байна. Энэ ам хамрын хаалт байна. Тэгээ миний сам байна. Уруул өмсгч байна. Тос байна. А энэ болохоор зүгээр нэг юм, энэ маа найз бэлэглэсэн юм аа. Энэ. Тэгээ баахан тоснууд байна. Тосны балнууд байна. Би нэг иймэрхүү нэг юм аваад тэгээ таашаа очиж байгаа. Тэмдэглэлүүдээ бичнэ. Нэг хуудсыг нь ингээ хийчихээд л гэртээ ингээд наахаа давхар шийдсэн байхгүй юу. Одоо жишээ нь саяны хоёр влог дээр би юм бичиж чадаагүй. Одоо гурав дахьаас нь эхлээд энд хонов, одоо юу гэдэг чинь тэдэн сарын тэдэн энэ газар ирээд тэгээд ийм мэдрэмжтэй би ингээд буцаж байна. Тэгээд том болоод. Том болоод байна. Хөгшрөөд хүүхдүүдтэй тий ээж нь залаад байх гэж зөвлөх юм байна. За, өнөөдөр чинь 2 сарын 2026 оны 2 дугаар сарын Valentine Day. Тэгээд миний Валентин болооч. Тэгээд дараа жил Валентины өдрөөр хостойгоо тэ camping хийж байгаа видео хийх юм билүү. Ингээд ямар хөөрхөн дуугараад байна. За, миний нэг түнхүү дээр нэг ийм хүү юм байдаг юм байна. Тэгэхээр одоо хэдүүлээ амттангаа идэхээс өмнө амттан идчих юм бол миний хоол зурчихна. Тэгэхээр тэрнээс өмнө гялс хоолоо уншиж. Бүрстэй юу хурдан гялцуулан за юу. Эндээсээ тэгээ шууд нөгөө нэг хоолоогоо идээд хийгээ явуулчихна. За, энэ яг ямар хоолой байгааг би сайн бас санадаггүй. Над руу ирсэн байгаа гэсэн. Энэ өдрийн мэндийг хүргэе. Бид яг одоо Чингис хаан олон улсын нисэх буудалд байна. Гадны биет хаягдал нь агаар энхрийлэгдэх гэмтэл учруулах өндөр эрсдэлтэй тул гадны биет хаягдлын үзлэгийг нислэгийн өмнө болон дараа нь заавал хийх шаардлагатай. Мөн энэхүү үйл ажиллагаа нислэгийн талбайд нисэх буудалд ажиллаж буй хүн бүрийн үүрэг юм. Аюулгүй байдлыг хангах нь ажилтан бүрийн хамтын оролцоо. За, бичсэн дууслаа. Бараг 5 дахиад бараг цаг уншсан байна. Хоолой бүр аймар гатчих. Тэгэхээр би одоо нөгөө зассныгаа edit лээд явуулах бол нөгөө нэг голд нь гацч мацж байгаа үед өөр одоо энэ нөгөө нэг editor edit лэхдээ айгу зовдог байхгүй. Тийм учраас ингээд хоолойгоо уншичаад өөрөө засаад янзлаад явуулчихдаг. Бас нэг кофе цайны мөнгө чай тийм. Энэ болохоор миний шоколадаа хийх зүрхэн саван. Их яг нэг Энэ дотроос онгойд юм бэл. Дотроос онгойд бол гаднаасаа зураг авч мэт. Гадаа ч бүр тасаар хол байгаа юм байна. Гадаа одоо юу ч харагдахгүй. Хав. За, ер нь бол айгүй. За, ер нь бол маш сайхан амарлаа. Одоо бүгдээр босоод шүдтэй байгаа. Гадаа орчноо. Өглөө харцгаая. Харагдаж байгаа бол. Цайгаа бэлдээд нүрээ будаад тэгээ явъя. Би өслөө цэвэрлээ тэгээ нэг нүрээ будд юм уу гэж бодож байна. За, одоо нүрээ будаад тэгээд хот руу явцгаая. Оюутсандаас нүрээ будчаад тэгээд эхэлцгээе. Нарны тосыг бол ер нь бол хүн хүүхдлээ түрхэх ёстой. Хүүхэд байсан ч гэсэн түрхэх ёстой учраас нарны тосоо аягүй сайн хэрэглэж байгаарай за. Бензин дүүргээд гарсан. Тэгээ бензингүй болсон байна. Юу ч гэсэн дулаахан хонлоо. Айгүй гоё тухтай хонлоо. Өглөөний нэг хоол идэн штэ. Cereal идэн штэ. Cereal идчихээ өсөдөө. Өсөдөө биш устай. Би нэг жоохон өчигдөр аймар чихэр шоколад идээд тэгээд би ингээд тэр чинь бүхэл нэг том булын идчихэж байгаа штэ. Тэр чинь ингээд шингэхгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр би ер нь айгүй сайн ус уугаал тэгэл ер нь нэг тийм устай найцлал нэг ийм хоол идэх штэ. Энийг усанд тэвтээгээд тэгээ идчихье дөө. Тэр нь хамаагүй дээр юм. Тэгэхгүй бол миний хатуу барай. Эндээ өглөөний цайгаа хийж аваад тэгэл check in хүрнэ. Тэгээд эртхэн замдаа гарцгаая. За эцэст паспорт за би энийг л нэг туршиж үзье гэж бодож байна. Тэгээд эндээ ус хийгээд өглөөний цай бэлэн болчихно. Тэгээд тэр хооронд би хөдлөе. Баярлалаа. Баярлалаа. Сайхан амсаад сайхан тэр сайхан газар. Тэр их сайхан улсад амьдардаг юм байна би тэ. Тэгээ сайхан явна шүү дээ хөө. Тэгээ сайхан явцгаая. Хүй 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 хүй. За энд яа. За тэгээд юу ч гэсэн. Явцгаая да, тийм ээ. Надтай хамтдаа Валентин тэмдэглэсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараа жил бүгдээрээ энийг үзэж бүх хүмүүс хостой болоод тэгээ олон жилийн энэ гинжин холбоог бөөндөө таслах хэрэгтэй. Аялж байгаа бичлэгийг ер нь ярьж байгаа тийвэл зүгээр байна уу? Эсвэл ингээд чимээгүй яг өмнөх бичлэг шиг байвал зүгээр байна уу? Та хэд сэтгэгдлээ бичээд сэтгэгдлээ бичээд үлдээгээрэй. Тэгээд энэ баярлалаа. Бүгдээрээ хостой болоорой гэж ерөөе. Баярлалаа. Баяртай. Баяртай. Баяртай гингүүт нь баяртай. Баяртай..